Агуугийн шаардлагатай юмш чухал хуйлуудад ингээд нэмэлт өөрчлөлт оруулахаар оруулж ирж байна. Бараг хоцорч орж ирж байна гэж хэлэхээр нь ягаад гэвэл өнөөдөр энэ хуйлуудад нэмэлт өөрчлөлт оруулах энэ салбарт үүсэж байгаа нөхцөл байдлыг төр засгийн бодлого төлөвлөлт уялдаа холбоог хангах гэд зайшгүй чухал зөвлөд ер нь хүлээгдчихсэн. Тэгээ одоо ингээд байнгын хороогоор орж ирж байгаа юм байна. Энэ дэр бол цаашааж байна. Тэгээ энэ асуудлыг бол цаг алдалгүй шийдэх хэрэгтэй байгаа. Саяал гэхэд цахим бодлогын төр хорооны хаалттай хуралдаанаар Монгол Улсад одоо нууц гэж бараг байха байсан. Бие биенээ таганд чагандаг бүр үндэсний аюулгүй байдал бидний нөгөө хар хайрцагны бодлого алдагдах хэмжээнд энэ харилцаа холбооны салбар дахь технологитой холбоотой асуудлууд орсон тухай бас мэдээлэл явж ирсэн л да. Тэгээ энэ өөрөө бол маш ноцтой асуудал. Монгол улс өөрөө энэ үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолтой хүртэл холбоотой асуудал учраас бид энийг ер нь цаг алдалгүй ингэж шийдэх, энийг төр өөрөө анхаарал таах, тэр технологийн бодлого дээр уялдаа холбоогоо хангах, нэгдсэн нэг газар базах гэдэг юм уу, маш том өөрчлөлт дөрвтэй юм ингээд төр засаг их хурл бүх төвчөндөө хийхгүй бол байдал нэлээ ноцтой байгаа л да. Тэгэхээр одоо орж ирж байгаа нь өөрчлөлтөөр сая миний хилээд байгаа тэр нууцлалтай холбоотой, технологийн шинжилгээтэй холбоотой энэ асуудлууд хэр тусгаж орж ирж байгаа, энийг та нар бодолцож өөрчлөлт хийсэн үү? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. Тэгээд хоёрт нь тэр харилцаа холбооны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа маань энэ бол үнэхээр чухал юм. Яг гэвэл өнөөдөр энэ харилцаа холбооны маш их давхурдал байгаа. Тэгсэн хэрнээ эрх мэдэлтэй ч юм шиг, эрх мэдэлгүй ч юм шиг бодлого хэн хаан зангидаад байгаа. Тэгээ арга хэмжээ авах болохоор хэн арга хэмжээ авахын тодорхойгүй. За өнөөдөр бас нийгэмд цахим сүлжээгээ хөгжиж гэн олон нийтийн мэдээллийн хэрэгслүүд, твэл мэдээллийн хэрэгслүүдээр одоо нөгөө хүчир хилийг сурчилсан юмнууд гарч ивэл тэнд нь хэн хяналт тавьж гэн тэр ямар хөө кино гарч гэн нөгөө төлбөрт юмнууд нь илүү гараад ийнү гэл иймэрхүү зөвлөгүүд ч байдаг. А мэрэгжлийн байгууллагын мэрэгжлийн төвшөнд ажиллах стандартыг хангаж чадж гэнү гэд энэ бүх юм бодлого алдагдцсан зангидах юмгүй яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр эд нар чи энэ нэмэлт өөрчлөлтөөр дөрвтө орж ирж гэнү эсвэл зөвөр өнгө зөв өөрчлөлт ингэж орж ирж гэнү энд нэг хариулт өгөөд хаач. Хоёр номер Чин Бат хариулна. Харилцаа холбооны мэдээлэл технологийн газрын дарга. Хоёр номер. За, оюун чинь гүшүүний асуултанд хариулъя. За, харилцаа холбооны тухай хууль дээр бол сая оюун чинь гүшүүний яг хэлсэн энэ зүйл залтууд бол туссан байгаа. А энэ дээр бол одоо мэдээлэл технологийн харилцаа холбооны чиглэлээр төрийн нэгдсэн бодлого бодлогоор хангах. За, тэгээд нэгдсэн төлөвлөлтөнд оруулах. За, мөн энэ мэдээлэл технологийн аудит гэсэн энэ ойлголт бол орж ирж байгаа. За, энэ мэдээлэл технологийн аудит бол өмнөх хуулиуд дээр бол ерөнхийдөө байхгүй байсан. За, харилцаа холбооны тухай хуулийн үед бол 1994 онд анх батлагдаад 2001 онд нэмэлт өөрчлөлт орж исэн. Үүнээс хойш бол ерөөсөө өөрчлөлт ороогүй ийм хууль байгаа. Тэгэхээр энэ дээр бол орчин үеийн шин техник технологи, за тэгэхээр энэ төрийн нэгдсэн бодлого төлөвлөлтийн асуудлуудыг бол тусна зүйл заалтуулж орсон байгаа. Тэр мэдээлэл аюулгүй байдалтай холбоотой цахим бодлогын төрөөр он дээр бол бас энэ асуудлыг ярилцсан. Тэгэхээр мэдээлэл аюулгүй байдлын тухай хууль бол тусдаа өөр шинэ хууль одоо засгийн газар дээр бас боловсруулагдаад явж байгаа. Бас нөө тагнуулын газраас асуугаад ах шиг байсан. Хэдэн номер юм? 5-6 номерт өгчтөө. За, мэдээллийн хэлбэрлэлийн газрын дарга Батхуйг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр харилцаа холбооны тухай хуулийн 20 дээр яг энэ тусгай хэрэглээний холбооны сүлжээ байгуулах, ашиглах тэй холбоотой харилцааг зохицуулсан энэ зохицуулт байж байгаа. Ер нь бол одоо яг өнөөдрийн хүчин төгөлдөр явж байгаа энэ хуулийн хүрээнд бид нэр бүх үйл ажиллагаагаа зохицуулаад явж байгаа. Ер нь бол бас зохицуулж болохгүй асуудал бол яг одоохондоо би гарсан юм байхгүй. Тэгвэл түрүүний хэлсэн мэдээлэл хэлбэрлэлийн тухай хууль, шинжилсэн хууль, шинэ хуулийг гарах зайлшгүй хэрэгцээ шаардлага байгаа гэдэг юм юу байна? Асуудал байна. Нэг номер хариулъя. Нэрээ хэлээд яваарай. Намайг Адис Сүрэн гэдэг. Би энэ 3 хуулийн ажлын хэсгийг өнгөрсөн хугацаанд засгийн газрын эрүүл газрын дарганы төвшөөрөөр ахилж ажиллаж засгийн газрын хурлаанд оруулсан юм. Тэгэхээр яг хуулийн хувьд бол дотоод ангиллуудын сайн нарийн тусгаж өгсөн юм л да. Энэ манай харилцаа холбооны хууль, шуудангийн хууль, арьд хөдөлгөөний хууль бол манай үндсэн одоо basic
нэгдүгээр төвчний хуйлууд гэж үзэж байгаа. Энэ дээр бол ерөнхий суур зарчмуудаа тусахыг, дараагийн нариуцсан зарчмуудыг бол одоо шинээр боловсруулагдаад явж байгаа. Цахим орчин тогтоох мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, өвдөл хамгаалалт тухай хууль, цахим засгийн тухай хууль, энэ дээр бол нэлээд нарийсгаж оруулж байгаа гэсэн. Тагнуулын байгууллага, бусад байгууллагуудтай хамтарч ажиллах, энэ нууцлалыг хамгаалах асуудал нь бол суур заалтаар бол харилцаа холбооны хуулинд байгаа. Нарийсгсан одоо дээд түвшний илүү технологийн одоо хамааралтай заалтуудаа бол дараагийн түвшний хуулиудаараа зохицуулна гэсэн ийм үндсэн юуар явсан, үзлээрэн талтайгаар явсан. За, оюунчин гишүүн тодруулаа, нэг минут өгье. Би одоо сургууль соёлын төгссөн мэрэгжлийн сэтгүүлч хүний хувьд энэ мэрэгжлийн байгууллагын онцлог стандартыг их чухалчилж үздэг юм л да. Өнөөдөр олон нийтийн сүлжээ бол бий болж байна. Энд бол нүцгэн дүрмгүү тоглолт байна. Тэгэхээр бид нар үндсэн хуулиар хүмүүсийн үгээ хэлэх үзэл бодлоо илэрхийлэх энэ эрхэнд бол халдаж огт болохгүй. А тиймээ тэнд бол зохицуулт байх ёстой, дүрмтэй байх ёстой, тэнд хууль бас үйлчлдэг байх ёстой. Нэг талаас энэ дээр асуудал үүсэж байна. Нөгөө талаас өнөөдөр 3 сая хүн амтай Монгол улсад яг мэрэгжлийн хичнээн хэвлэл мэдээллийн байгууллага, мэрэгжлийн редакцийн төвшөнд ажиллаж байна. А бусад нь улс төрийн зорилгоор, өөр зорилгоор ажиллаад байгаа бас хэвлэл мэдээллийн нэрийн дор улс төрийн зорилгоор ажиллаж байгаа тийм телевизүүд ч байж гэн, сайт холбооч, радиоч байж гэн. Энэ мэндэрчлэл зохицуулт өнөөдөр бас байхгүй байгаа байхгүй. Яг арга хэмжээ авъя гэхэлэр мэдээлэл харилцан холбооны газарч байдгүй, хаанч байдгүй зохицуулт хийхээр бивэндээ одоо яг тийм бодлого байхгүй байгаа байхгүй. Эзэнгүй байгаад байна энэ. Дөрөв номер хариулийн ажил хэсэг. Нэрээ хэлээд явар. Харилцан холбооны зохицуулт хороолвсон учраас. За, харилцан холбооны тухай хууль дээр бол стандартыг боловсруулахчиг үүргэн бол харилцан холбооны зохицуулт хорооны бүрэн эрхэд бол тусагдсан байгаа. За, энэ батлах стандарт дээр нэмээдвэл бол түрүүн оюунчин гишүүн анги асуулсан шин төвшөлтэй техник технологиг энэ салбарт нэвтрүүлэхтэй холбоотойгоор баталгаажилтын асуудлыг бол бас энэ хуулийн хүрээнд бол хөндөж хэрэглэгчийн болон сүлжээний тоног төхөөрөмжийг баталгаажуулах асуудлыг бол харилцан холбооны тухай хуулийн 9.1 2-р зүйлээр бол тодтогч наривчилж оруулж гисэн байгаа. За, мөн энэ захим орчинтой холбоотойгоор асуудлаар бол яг захим орчин гэхээсээ илүү домен нэрийн зохицуулалтын асуудлыг харилцан холбооны зохицуулах хорооныхаа бүрийн эрхт бол оруулж ирсэн байгаа. За, сүүлд тодтогч асуусантай холбоотойгоор өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг бол Монгол Улсын засгийн газраас 2016 оны 12-р сард Монгол Улсын хуралд бол өргөн барьсан байж байгаа. За, өргөн нэвтрүүлгийн хуулийн төсөл дээр бол саяны хэлсэн за Монгол бүтээ 4 номерт нэг минут нэмээд өгье. 4 номер. Монгол бүтээлийн хувь хэмжээ, техник технологи, яг мэрэгжлийн чиг баримжаатай өргөн нэвтрүүлгийн үйлчлэгийг эрхлэх, за тэрэнд олгогдох тусгай зөвшөөрлийн асуудлыг бол өргөн нэвтрүүлгийн хуулийн төсөл дээр бол иж бүрнээр нь бол зохицуулсан хуулийн төслийг бол өргөн барьцсан бас энэ хуулиудтай зэрэг одоо улсын хурал дээр явж байгаа. Тэн дээр илүү тусгагдсан харилцан холбоо болон араад хөдөлгөөн шуудган дээр бол өргөн нэвтрүүлэгтэй холбоотой бол асуудал ахгүй. Харилцан холбооны тухай хуулиар бол ерөнхий нөхцөл шаардлагын нь бол тодорхойлж өгөхөөр бол тусгасан байж байгаа. За, нууцлалтай холбоотойгоор бол араад хөдөлгөөний тухай хууль дээр бол араад давтамжтай холбоотой төрийн тусгай хэрэглээний араад давтамжийн зэрэглэлийг тогтоох асуудлыг бол агентлагийнхаа бүрэн эрхийн хэмжээнд бол тодорхойлж өгөө. Засгийн газрын хуралдаанаар нууцын болон хувийн нэг нууцын тухай хуулиар бол засгийн газар батлах чиглэлтэй жаа тэр хүрээгээр бас зохицуултыг бол араад хөдөлгөөний тухай хуулийн дээр араад давтамж ашиглалтын асуудлыг бас тусгаж өгсөн байгаа. Чинжэр